Өнөөдөр хүүхдийнхаа хүйсийг мэдэх гээд байж гэн. 4 сар хагастай байгаа. Мэдэхгүй бас 4 сар хагас хүртэл нь яг өнөөдрийг хүртэл зөндөө хүлээлээ, тэвчлээ. Тэгээ өнөөдөр яг 2026 оны 6 сарын 14-ний өнөөдөр одоо ингээд үзэх гээд байж байна. Одоо тон удахгүй хүүхдээ эрэгтэй юу эмэгтэй юу гэдгийг нь үзэх гээд байж байна. Зочид маань болохоор эрэгтэй гэж бодсон нь цэнхэр хувцастай, эмэгтэй гэж бодсон нь ягаан хувцастай хүрэлцэн ирсэн байгаа. Надад бол мэдээч хэрэг аль нь ч хамаагүй. Тэгэхдээ нэг эмэгтэй байж магадгүй. Тэгэхдээ хэд хэдэн хувьтай л байна даа. Ер нь бол бараг 50 50 тай л байна. Тэгэхдээ эмэгтэй рүү жоохон maybe. Зүүдэлсэн тий. Зүүдэлтэй юу гэж зүүдлэхдээ нэг жижиг охин л зүүдэлсэн. Тий. Тэгэхдээ яг ингээд гэдснийх нь хэлбэрийг харахаар яг хүү харагдаад байгаа байхгүй юу. Би бас хүү л гэж бодоод байна. Ер нь бол тий. Эйхонд харахаар бас хүүхд хүү шиг харагдаад ирсэн. Аав шиг хамартай. Яг л би жижигхэн би л бас нэг байлээ л дээ л гэж харагдсан эхон дээр тий. Тэгээд яг аль нь байх нь удахгүй харцгаая. За өөгийн зүгээс охин гэж таамаглаж байна. Чи тэгээ хүү хувцас өмссөн байгаа шүү дээ. Оо. Чи хүүхдээ эрэгтэй хүүхдээ хувцас өмссөн шүү дээ. <laughs> Намайг бамбуу шүвчээр өмсүүлсэн шүү дээ. Цэнгэрийг өмсгээд. За чиний сэтгэл ямар вэ? За өнөөдөр ёстой сайхан өдөр байна. Ингээд бид нар чинь таван ачзээ те. Одоо 6 дахь ачийгаа өлгийдөж авах гэж. Би эмээ бол охин л гэж бодож байна. Тэ. Тэгээ бас айгүй гоё байна. Бас ингэж явах чинь гоё л юм байна тий. Цэнгэрийг өмсүүл. Тий. Баяр ёстой нөгөө Монголын үрс маш олон болох болтугай гэдэг шиг миний ачтай нар бүгдээрээ их олон болох болтугай. Угаасаа миний хувцаснаас харахад бол цэнхэр хүү байгаасай гэж хүсээд цэнхэр хувцас өмссөн юм аа. За миний хувьд бас нэг эрэгтэй хүү байгаасай гэсэн бодлоос цэнхэр хувцас өмсөж ирсэн байгаа. Аа, миний хувцаснаас харж байгаачлан би мэдээж эмэгтэй хүүхэд байгаасай гэж хүсэж байна. Би бас охинтойгоо адилхан ягаанаар хувцасаа охин ер нь бол ихтэй охидуудад их дуртай. Тэгээ би ингэж одоо манай эдний чинь одоо том охин Тэргэлмаа байгаа дээ. Тэргэлмаагийнхаа л тийм хөөрхөн дүр төрхийг дахиад нэг харах байх гэж бодоод охинтой болоосой л гэж бодож байна да. За ер нь бол гэр бүлээрээ битэд хүү гээд бодоод ирж байгаа. Эрэгтэй хүүхэд байгаа юм гэж бодож байна. Оо за. Тэгээ ингээд миний бодлоор бол хүү гэж бодсон. Тэгээд би өөрөө эрэгтэйдүүд болохоор эмэгтэй хүүхэд байгаасай гэж маш их бодож хүсэж байгаа. Би дүүгээ охин байгаасай гэж бодож байна. Ах эгч хоёртоо хөөрхөн бэбитэй болсонд нь баяр хүргье. Миний бодлоор охин байх байхаа гэж бодож байна. Сайн уу жижиг хүүхдээ би чамайг цэнхэр гэж бодож шүү. <laughs> Эрэгтэй хүүхэд гэж бодож шүү. Тэгээ эгч чинь чамайг ягаан хувцас өмсөж ирээд охин гэж бодож байгаа шүү. 10 9 8. Чамайг үнэхээр хайр хүрэн оруулчихсан маам нь зүрхээ тайлж үгэм дурлчихсан аав нь харахаасаа ч өмнө тэврэхээсээ ч өмнө бүхнээ чамд өгнө гээд амлчихсан аав нь чамайг түрэн час ихэд нүд нүдээс мань хүрхрээ дун дундэс дэс дун дундэс гээд зүрх мэн чанга чанга цохилж байсан чанга чанга анх яг ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн өрмэн бидэндээ аз жаргалыг мэдэндээ гэж боддог байсан үгүй байсан нүдэн дээр жинхэнэ joy бодгол болоод ирчихсэн. Аавынхаа зүүдэнд ирж угаасаа яг хэлсэн нь яг зөв байсан байна. Хайртай шүү миний охин. Хайртай шүү миний охин. Аав нь ээж нь агаа нанаа нь хөөрхөн хүүхдээ тэгсэн ядан хүлээж гин. Хайртай шүү. Хайртай шүү.